байгаа энэ цаг үеийн нөхцөл байдлаа уялдуулад ер нь хит хитэн асуудлууд дээр одоо бас анхаарлаа хандуулах шаардлагатай байна гэж үзэж бас үг хэлэх ийм одоо боломж авсан юм аа. Тэгээд энэ сүүлийн өдрүүдэд шатхуун түлшний хомсдол за мөн одоо энэ эрчим хүчний хязгаарлалт гэж одоо маш их одоо асуудлууд ингээд үүсэж байна. Энэ бол одоо өнөөдөр ганцхан үүсэж байгаа асуудал. Сүүлийн 20 30 жил л одоо энэ асуудлыг ингээд ярьлаа. Тэгэхээр одоо бид ер нь энэ эрчим хүчний одоо нөөц энэ эрчим хүчний одоо одоо аюулгүй байдал энэ одоо бие даасан байдлын тал дээр бид нар өнөөдөр сэргэлтийн биш одоо баг хувьсгалын шинжтэй одоо ийм реформ хийх одоо цаг үе нь болчихжээ гэж бол харагдаж байна. За тэр дундаа бол одоо энэ дэлхийн улс орнуудын хийж хэрэгжүүлээд байгаа одоо яг энэ шилжилт нэг ялангуяа эрчим хүчний одоо энэ energy transition буюу одоо энэ эрчим хүчний одоо шилжилт рүү нэг яаралтай бид нар бас тооцоо судалгаатай зоригтой бас шилжих одоо ийм шаардлага бол харагдаж байна. За нөгөө нэг асуудал нь болохоор чинь бол энэ эрсдлийг бууруулах менежмент төлөвлөгөөтэй бид нар одоо улс орон болох нэг шаардлагатай байна гэж бас одоо харагдаж байна. Бид өнөөдөр энэ эрчим хүчний одоо нөөцийн их үүсвэр за мөн одоо энийг энэ одоо түүнийг нөхөх асуудлаа бол одоо бүрэн ингэж шийдэж чадаагүй байгаа тохиолдолд энэ эрсдэл өнөөдөр оршсоор л байсаар л байна. Тэгээ нэг ялангуяа хүүтний уйлрал одоо ингэж эрчтэй өдрөөс өдөрт одоо чангарч байгаа энэ цаг үед одоо ийм одоо эрсдэл үүсвэл яана. Энэ төр шатхан энэ цахилгаан дулааны эрчим хүчний хангамжид магадгүй одоо доголдол үүслэх гэсэн тохиолдолд үүнтэй холбоотойгоор нийгмийн эдийн засгийн болон одоо улс орны ард иргэдийн амьдралд одоо маш их одоо гар цохирол учрах нөхцөл байдал үүсэх нэ. Тэр байтугай энэ одоо олон улсын ачаа тээвэр, хил гал, бомд дээрэс нь одоо энэ ард иргэдийн одоо эрүүл аюулгүй байдал, амь насны эрсдэл хүнсний хангамж аюулгүй байдал гэдэг ингээд маш их олон тооцоод авах юм бол тоолж барахгүй хэмжээний юм сөрөг нөлөөтэй асуудлууд энэ одоо менежментийг бууруулах төлөвлөгөөгүй байгаагаас болж одоо үүсэх юм асуудал үүсэж байна. Тэгээ Монгол улс одоо өнөөдөр эрчим хүчний нийт хэрэглээний 22% импортоор одоо авдгүй одоо авч л байгаа. За нэг ялангуяа одоо энэ цэргийн ажиллагаатай байгаа эмзэг одоо эрсэлттэй байгаа энэ ийм одоо улсаас ийм цаг үед одоо үнэхээр одоо юу гэдгийг одоо ингээд тэр тухайн одоо улс нь тийм ээ одоо нийлүүлээ гэдгсэн ч гэсэн одоо нийлүүлж чадахгүй нөхцөл байдал үүсэх юм бол бид нар яах вэ? Тэгэхээр бусад улс орнууд энэ дээр одоо ямар стратегийн ач холбогдол бүхий одоо баримт бичгүүдийг боловсруулж тийм ээ ард иргэдэд хүртэл зөвлөмж өгч энэ одоо эрслийг бууруулах менежментийн одоо төлөвлөгөө гарын авлагыг бол боловсруулж энэ удирдамжаар хангаж боловсруулж ажиллаж байна гэдэг ихлээр гинтийн одоо болцохгүй зүйлд одоо бид нар хэрэг одоо бэлтгэж тийм ээ одоо энэ системийн доголдолоо сэргийлээд үнэхээр одоо хурдан сэргийх сэлгэх одоо үр дүндээ арга хэмжээ авах энэ менежментийн бодлогыг одоо урдчлан боловсруулаад шуурхай арга хэмжээ авч хэрэгжүүлж энэ зохион байгуулалтаар хангах одоо тий хүний амь эрсдэх одоо ийм одоо бэлтгэлээ ингээд хангахгүй юм бол хүний амь эрсдэх одоо аюул учрах ийм хохирол учрах одоо ийм нөхцөл байдал үүсэж байгаа юм аа. За түүний хамгийн гол атал чухал одоо нэг арга хэрэгсэл нь бол манайх шиг энэ тархаа бутархаа одоо аслагдсан аймаг сум одоо орон нутаг энэ одоо суурьшсан иргэдийг энэ харилцаа холбоо тасрахгүй байх нөхцлөөр одоо хангах явдал бол хамгийн чухал асуудал болчиход байгаа юм аа. Өөрөөр хэлэх юм бол энэ бие даасан харилцаа холбооны одоо системийг ашиглах явдал одоо энэнийг менежментийн одоо тийм ээ одоо хамгийн чухал суурь одоо арга хэрэгсэл болгох ийм одоо дэд бүтц манай улсад одоо байна уу? Миний ойлгож байгаагаар бол одоогоор бол байхгүй байгаа. Тэгээ энэ тэр үеийн одоо энэ гамшигын одоо осол аваар энэ одоо аюулын одоо эрсдлийн асуудлуудаа энэ нөөцийн удирдлага одоо эрэлт нийлүүлэлтээ яаж хангах юм? Тээвэр логистик яаж хангах юм? Ийм асуудлуудаа бол одоо бид нар бас ингээд анхаарал хандуулж зохицуултанд оруулах нэг шаардлагатай байна гэж харагдаж байна. Зүгээр энэ ойрын одоо хоёр солонгосын одоо тий энэ зөрчилтэй хоёр улсын одоо энэ эрслийн менежмент одоо бууруулах менежментийн одоо асуудлыг л ингээд аваад үзэхэд магадгүй одоо бүгнээд солонгос улсад одоо бөмбөг дэлбэрлээ гэдэгэд ямар одоо удирдамжаар ард иргэд нь хөдөлсөн байх хэвээр төр засаг захиргааны нэгжүүд нь одоо ямар одоо тийм ээ одоо зааварчилгаагаар ямар зөвлөмжийн дагуу хин хаашаа хин За манай дамжин сүмгийн өндөр болор гишүүн
цаг үеийн чухал асуудлаар зарчмын байр суурилыг хүлж байна. Энэ дээр одоо энэ засгийн газар сайд нар анхаарах хэрэгтэй байна. Энэ гал унтаах байдлаар ажилтгаа болох хэрэгтэй байна.